Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институт. Мэргэшсэн нягтлан бодогч нь бүхий л байгууллагын тогтвортой хөгжилд бодит үнэ цэн бий болгогч. Нийтийн ашиг сонирхлын төлөө мэргэжлийн үйл ажиллагаа явуулдаг. Шударга байдал, ёс зүйг эрхэмлэдэг. Өндөр түвшний мэдлэг, ур чадвартай. Улс орны эдийн засаг, нийгмийн хөгжлийг манлайлагч юм. Нягтлан бодогч нь тухайн байгууллагад үнэ цэн бүтээгчдийн нэг байдаг. Тэдэнгүүгээр компани үйл ажиллагаагаа хөгжүүлэх боломжгүй. Орчин үед мэргэшсэн нягтлан бодогчийн эрэлт хэрэгцээ нэмэгдсээр байна. Учир нь тэд бизнесийн үнэ цэнийг нэмэгдүүлдэг, санхүүгийн үнэн зөв мэдээллийг бэлтгэдэг, эрсдэлийг удирддаг, нийтийн эрх ашгийг хамгаалдаг, туршлагатай, найдвартай, итгэлтэй, ёс зүйтэй. Мэргэшсэн нягтлан бодогч болохын давуу тал: мэдлэг туршлагаа нэмэгдүүлнэ, ажлын байраа хадгална, нэр хүндээ өсгөнө, олон нийтийн итгэл хүлээнэ, хүрээгээ тэлнэ, бизнесээ өргөжүүлнэ. Монгол улсад мэргэшсэн нягтлан бодогчийн эрхийг Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институт хуулийн дагуу олгож байна. Институт нь мэргэшсэн нягтлан бодогчийн эрх олгох сургалт, шалгалт зохион байгуулах, судалгаа шинжилгээ хийх, сурах бичиг хөтөлбөр боловсруулах, гишүүдээ тасралтгүй боловсролоор хангах, ёс зүйн дүрийг батлан мөрдүүлдэг. Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институтийн гишүүн болсноор та мэргэжлийн ур чадвараа тасралтгүй хөгжүүлэхээс гадна аудитор болох, мэргэжлийн бизнес эхлүүлэх, олон улсын мэргэжлийн төсөл хөтөлбөр байгууллагуудад сонгогдож ажиллахаас гадна бусад орны мэргэжлийн зэргийн шалгалтуудад тунхаглалт эдлэх боломжтой. Монголын мэргэшсэн нягтлан бодогчдын институт.